Энд сэтгэл дараагийн хийснээр үр дүндээ сайхан цааш цааштай амжилттай ажиллах нь харагдах юм бол хамтлагч улс орнуудаас тийм ээ байгууллагуудаас энэ бидний төслийг улам дэмжиж олон гудамжинд тоглож байгаа, шуугилдж байгаа, дуу хасгаж байгаа энэ үр хөвгүүд маань бас ямар ч гэсэн өдр үйлээ үнжиж хоол унтахтай байж хичээл ном заагаж бас тодорхой хэмжээгээр мэдээлэл авч сургалтанд хамрагдах ийм боломжтой болох юм шүү. Ийм учраас энэ ажлыг хийхэд сэтгэл гаргаж ажилласан.